Сайн байцгаана уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд даваадлаа миний би техникийн зөвлөх багийг халж ажиллаад 2018 оноос хойш ажиллаж байна. Манай байгууллагад 15 жил болон түүнээс дээш ажилласан хамгийн ур чадвар бүхий засварчтай шилэн техникийн зөвлөх багийг бүрдүүлэн хэрэглэгч, үйлчлүүлэгч та бүхэндээ аливаа техникийн хүнд шийдвэрийг зайнаас үн төлбөргүйгээр маш хурдан шуурхай шийдвэрлэж ажиллаж байна. За он гарснаар 51 үйлчлүүлэгч нийт 97 удаа техникийн тусалцаа авч үн төлбөргүйгээр хурдан шуурхай асуудлаа бид нэ шийдвэрлүүлсэн байна. За ингээд та бүхэн аливаа нэг техникийн хүндрэлтэй асуудал, эвдрэл гэмтэл байгаа бол манай зөвлөхүүдээс уцтаж асуудал зөвлөгөө авч болно шүү. Вагнерац, тоног төхөөрөмж.